Сайн байна уу? Өнөөдөр бүгдээрээ арчлал гэж үү? Арчлалын талаар бүгдээрээ ярилццгаая. Арчлал гэж юу вэ гэсэн асуулт тавигдан. Мэдээж арчлал гэдэг бол Demos буюу Art, Kratos буюу хүч буюу засаг гэсэн утгатай. Илэрхийлсэн Грек үг байгаадгаа. Уулнаал төгс утгаараа бол Art төмөн засаг байгаа та. Өнөөдөр агаар 1990 оноос хойш монголчууд бол арчлал гэж ярих болсон. Аха 1921 оны үед бол Монголд бол ардын засаг гэдэг яг жинхэнэ нэр томьёогоор орж ирж яг ардан засагддаг яг ийм нийгэм цаг үеийн байдалтай байлаа шүү дээ. А 90 оноос хойш харин бид нар арчлал гэж нэрлэгдэх болсон. Арчлалын хэлбэр нь шууд болон төлөөллийн арчлал гэж байдаг. Онлууд нь арчлалын сонгодог үзэл санааны онл, элитийн онл, олон ургалч онл гэх мэтчлэн онлууд дурдгддаг байх нэ арчлал дээр. Арчлалын онлоо дундаас элитийн онл гэж байдаг. Элитийн онл нь бол нийгэм болон удирдахч цөөнх, удирдуулагч олонхын хэсэгт хуваагддаг. Өөрөөр хэлэх юм бол олонхын засаглал цөөнхийн эрх гэж яВДАГ. Цөөнх хүн удирддаг, нийгмээс тодорсон шилдэгүүд, элитүүд энэ арчлалын одоо дээр нь тийм ээ, толгой дээр нь аль эсвэл засгийн тэргүүнд байх ёстой мундаг эрдэмтдтэй хүмүүс өдөрдөх ёстой шилдэгүүд зөвхөн шалгарч гарсан хүмүүс л өдөрдөн шүү гэсэн юм онл байгаа. Төрийн бодлогын өдөрдөгч нь цөөнх тодорхойлдог. Цөөнх хэсэг маань тийм ээ тодорхойлоод тэр төрийн өдөрдлөг бодлогыг ер шийдвэрлэж явчихдаг гэсэн. Элитүүд нь шийдвэр гаргахдаа ардчлалыг баттан хамгаалах үүрэг гүйцэтгэв нэ. Хамгийн гол нь тэр ардчлалын үнэт зүйлс шинж чанарыг тийм ээ хамгаалах батган хамгаалах үүргийг бол элитүүд бол гүйцэтгэдэгээ. Элитийн онлын гол бас нэг зүйл бол элит нь дотроо байн өрсөлдөж байдаг. Байдаг бүлгүүдээс бол бүрддэг. Учир нь зөвхөн нэг ганц өөрхөн элит гэж байхгүй тийм олон төрлийн элит салбар салбраас гарч ирээд энэ элитүүд бол хоорондоо өрсөлддөг. Ийм байгаа. Олон уралч онл гэдэг нь ямар онл хэлээд ийнхээр шийдвэр гаргахад бүх хүний оролцох боломжгүй боловч арчлын зарчмуудыг бодитоор хэрэгжүүлэх ёстой тийм ээ. Оролцооны үгээ хэлэх хэрэгжилөө тийм ээ. Шууд ба төлөөллийн зарчмаар оролцох гэх мэтчлэн энэ зарчмуудыг аль алах бодитоор хэрэгжүүлэхийг оролддог. Оролцох хэрэгжүүлэх боломжтой ийм онл байдаг. Нийгмийн доторх бүлэг хэсгүүд нь өөр хоорондоо өрсөлдөөн болон төмний хэмжлэг авах замаар эрхийг ээлжлэн барьдаг. Нийгмийн доторх бүлэг хэсгүүд гэж байна шүү дээ. Өрсөлдөөн гэж байна шүү дээ. Энэ бол нөө намууд тийм ээ. Сонирхлын бүлгүүдээс нам руу шилж чадаа. Тэгээ нам нь одоо төрт өөрсдийнхөө засаглалыг хэрэгжүүлэх ийм бодлоготой байдаг шүү дээ. Тэгэхээр энэ хэсгүүд өөр хоорондоо өрсөлдөд олон төмөс дэмжлэг аваад төрийн засаглалт одоо гарч ирэх ийм мэдлийг ээлжлэн барьдаг байгаа. Улс төрийн нам бүлгүүдийн үүргийг олж хуцлан үздэг. Улс төрийн намууд тийм ээ үзэл санаанууд бодлого баримтууд нь их чухлаа гэж авч үздэг байгаа. Арчлын үндсэн шинж чанарууд зарчмууд нь ямар юм бэ гэж. Нэгт хүний эрх хэрэгчлээ. Хүний эрх хэрэгчлээ гэдэг бол бид нар хүн болохын хувьд бүх эрхийг эдлэх ёстой байдаг. James Nation-тэй байдаг. James Nation гэдэг маань бол салшгүй тийм. Та бүхний эрх салшгүй. Эрхчлөө гэдэг бол бид нар өөрсдийнхөө өсөл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, өөрсдийнхөө хүссэн сансан ажиллаа хийх, өөрсдөө өмчтэй байх, ямар нэгэн чүүхэн өмнө тэгш байх, ялгуурлан гадуурлах эдлэггүй байх гэх мэтчлэн бид нар эрхчлөөнүүдээ, эрхүүдээ эдэлдэг тийм үү. Иргэдийн улс төрийн оролцоо гэдэг бол маш чухал. Дарангуйллын нийгмийн үед бол иргэдийн улс төрийн оролцоо бол байхгүй шүү дээ. Жишээ нь хятадд тэгэхэд ганц намын тогтолцоо одоо тийм үү. Авторитар дэглэмтэй. Авторитар дэглэм гэдэг яах вэ? Улс төрөөс бусад бүх зүйлийг зөвшөөрнө. Улс төрийн намын эсрэг үзэл сурталт гаргасан тохиолдолд тэр бол хатуу шийдэгддэг. Тэгвэл арчлан дэглэмийн үед бол иргэдийн улс төрийн оролцоо бол өндөр байх нэ. Өндөр байх. Тэгш эрхийн зарчим гэдэг бол бид нэр яах вэ? Тэгш байна. Тэгш эрхтэй байна. Хүн гэдэг утгаараа хууль шүүхийн өмнө тэгш эрхтэй байна. Өмчтэй өмчөөрөө, боловсрлоороо, шашин шүтлгээрээ, арьс өнгөөрөө, нийгмийн гарал үүсээрээ бид нар ялгуурлан гадуурхахдаггүй. Бүх хүмүүс
тэгш хэрэгтэй байна. Хэн нэгэнд давуу эрх олохгүй, хэн нэгэнд илүү султал олохгүй, тийм үү? Дээрээ нэгэн хэмнэ эрэгтэй байна шүү гэсэн ийм зарчим хэлээд штэ. Чөлөөт болно, шударга байдал, шударга сонгуул. Хүмүүс өөрсдөө хүссэн үнийг сонгох хэрэгтэй, тийм үү? Сонгуул гэдэг бол намууд яг төрийн эрх мэдлийг эрмэлзэж байгаа. Үүгээр ард түмэн өөрсдөө төлөөлөл болсон хүмүүсийг төрд сонгодог. Энэ зарчим хэлээд штэ. Тэгэхээр шударга сонгуул байх хэрэгтэй. Аль хэлнэ? Түнс бол хэн нэгник, тийм ээ? Зөвхөн хүчээр сонгуулдаг ийм сонгуул байж болохгүй. Ардчилсан дэглэмд бол чөлөөт сонгуул ярина. Нийтэд ил тайлагнах ойлтод байх ёс. Өөрөөр хэлэх юм бол хэн нь улсын мөнгнөөс идээд байгаа юм? Яг улс төрийн үйл ажиллагааг юу руу чиглээд байгаа, яаж чиглээд байгаа гэх мэтчлэн энэ арга хэмжээнүүдийг яаж ил тод байлгана. Нийгэмд ил тод байлгана. Нуу чаахгүй. Олон намын тогтолцоо. Ганцхан намын сонгоод байхгүй тий. Ганцхан намын сонгоод байхгүй. Арчлын үнэт зүйл чи өөрөө юу? Олон нам сонгоно. Хүмүүс өөрсдийнхөө хүссэн намыг сонгоно. Хүссэн төлөөлөгчийг сонгож болно. Хүссэн нэр дэвшигчээ сонгож болно. Өөрийнхөө тэр хүссэн хэнийг хүсэж байна, ямар хүнийг сонгомоор байна, тэр хүнийг сонгож болно. Ганцхан сонголттой. Ерөөсөө сонгох зүйл байхгүйгээр тэр нам нь ингээд гарч ирээд байвал тэр чинь өөр дарангуйлын зарчим руу орно шттэ. Хүмүүс өөрийнхөө хүссэн, өөрийгөө төлөөлж чадна гэж бодож байгаа тэр хүнийг сонгох хэрэгтэй байдгийн байна. Олон нам байдгийн байна. Монгол улсад тэгэхэд 35 нам байгаа тийм үү? Багаар бодоход 35 нам. Тэр 35 намаас бид нар аль нэг сонголтоо хийж болох юм шиг сонгуулиас тэ хүссэн үнийг сонгож болно гэсэн. Хуулинд захирдах ёстой. Эрхцөөц төрийн хамгийн том зүйл бол хувь хүнийг хамгаалахын тулд хуулиа дэдэлдэг төр байх ёстой, хуулинд захирддаг төр байх ёстой. Улсын их хурал буюу хууль тогтоох байгууллага нь өөрсдөө хуулиндаа захирагдана. Хуулинд захирагдсан зүйлийг цэцэн гишүүд шийдвэрлэнэ. Цэцэн гишүүд хянана, шалгана, тийм ээ? Хамгийн гол нь бид нар хуулиндаа захирагдах ёстой. Иргэний боловсрол, бид нар сурч хөгжих дэвшэх боломжтой байх ёстой гэх мэтчлэн ийм мэтчлийн үндсэн зарчмууд бол байна. Ажлын тухай сонгодог үзэл нь ямар ямар үзэл байна вэ гэхээр төрийн засаглалыг хэрэгжүүлэхэд ард түмэн нийтээр оролцох эрхтэй. Аль нэг хэсэг үлдэхгүй, аль нэг хэсгийг орхихгүй, өөрөөр хэлэх юм бол сонгуулийн зарчмаар абсентеизм болон референдум гэсэн хоёр ойлголт байдаг тийм. Абсентеизм гэдэг бол тухайн улс оронд яг сонгуул өгөх хүмүүсийн итгэх нь буураад байна. Сонгуул өгөх тийм итгэхгүй болоод байна. Итгэв санаачлахгүй болоод байна. Сонгуул дурггүй болоод байна. Төрдөө итгэх итгэл нь алтраад байна. Энэ үзэгдлийг бид нар абсентеизм гэж нэрлэдэг. Абсентеизмыг бид нар байхгүй тул яах хэвээр байвал төрдөө итгэх итгэлийг нэмэгдүүлэх, сэргээх, сонголттой байх. Намууд өөр өөрснө гэсэн мөрийн хөтөлбөр нь ойлгомжтой, зэгцтэй, бодлоготой байх. Өөрөөр хэлэх юм бол тэр ард түмний хүсэд байгаа. Магадгүй шинэ үе залуучуудын тэр хүсэд байгаа. Тэр нэг хүсэд байгаа дотор бодол байна шүү дээ. Ямар нийгэм зохицламаар байгаа юм? Гэрэлтэй ирээдүйтэй хөгжих болцоотой ийм нийгэм бүрдүүлмээр байгаа юм уу? Тэгвэл тийм хүмүүсийг тийм ээ өрсөлдүүлж шанстай ийм төртэй байх хэрэгтэй. Ийм сонгуулийн системтэй байх хэрэгтэй. Тэгвэл нос орон дээр абсентеизм буюу хүмүүсийн сонгуулаа өгөх итгэх нь буурна. Үүний эсрэг харин төр тодорхой хэмжээний бодлого явуулаад тэр хүмүүсийн итгэлийг дахин сэргээх ёстой, сонгуульд идэвхтэй оролцуулах ёстой байх нэ. Олон түмэн өөрсдөө төр засгаа сонгож бий болох хэрэгтэй байдаг. Тэгэхгүй яг мэдээж төлөөллийн зарчмаар тийм үү? Төлөөллийн зарчмаар бид нар өөрсдөө төр засгаа бий болох, өөрсдөө төлөөлөх хүмүүсийг сонгох хэрэгтэй шүү дээ. Улс төрийн амьдралд иргэд тэгш хэрэгтэй оролцох ёстой. Түүнд багш нь тэгш хэрэгний талаар ярьсан. Хүмүүс бүгдээрээ ирэх тэгш оролцсноо. Хэн нэгнийг ялгуурлан гадуурхахгүй. Хэн нэгний амьдралын орчноор өмчөөрн боловсрлоор нь царай төрхөөр нь ялгуурлахгүй. Бид нар бүгдээрээ тэгш хэрэгтэй гэж заасан. Хүний зам ирэх ёсны зүйл гэж үзнэ. Үний эрх бол зам ёсны зүйл гэж үзнэ. Зам ёсны зүйл гэдэг хүлэн зөвшөөрч штэ төр. Тэр зам ёсны зүйлийг төр өөр хамгаалах ёстой. Иргэний эрхийг, ард түмний эрхийг, хүний эрхийг төр өөр хамгаалах ёстой. Зам ёсны зүйл юм байна. Түнс бол ямар нэгэн төрийн буян хишиг төр бол биш. Хүний эрх гэдэг бол зам ёсны шинжтэй салшгүй холбоотой ийм зүйл гэдэг ойлгох хэрэгтэй болно. Арчлын хэлбэр нь шууд арчлал болон шууд бас арчлал гэсэн хоёр арчлал байдаг. Шууд арчлалт нь иргэдэд сонгогдсон албан тушаалтнаар дамжуулдаггүй, нийгмийн аливаа асуудалд шийдвэрлэхэд өөрсдийн биеэр оролцдог. 1898 оноос ахуулаад Швейцарт ер нь шууд арчлалын хэв маягтай явж байна. Иргэдэд нь өөрсдийнхөө асуудлуудыг шийдэхдээ
шууд ачлаа. Тэ? Одоо асуудал шүү дөрөн шийднэ гэсэн үг шүү дээ. Түнс бол ямар нэгэн төлөөлөгч, мөлөөлөгч хэрэг байхгүй. Өөрсдийнх нь үзэл бодлыг тэр цаашаа төрд бол уламжлах төлөөлөгч бол хэрэггүй байх нь шүү дээ. Өөрсдөө шууд үзэл бодлоо илэрхийлээд өөрсдөө асуудлыг шийдвэрлэдэг. Асуудал шийдвэрлэхэд шууд оролцдог байх нь. Эртний Грек Апи хотно мөн Ромд чухал асуудлыг ард нийтийн санал хурах замаар шийдвэрлэдэг байсан нь шууд арчлалын томоохон хэлбэр юм а гэж төвөгчд донлжид бол үзэд байгаа. Теоричуд бол үзэд байгаа. Шууд бус арчлал гэж ямар арчлал хэлээд байна вэ гэж. Иргэдийн төрийн шийдвэр гаргахад хууль боловсруулах зэрэг үүрэг албан тушаалтныг сонгож түгээр дамжуулан засаглалын хэрэгжүүлэх хэлбэр өөрөөр хэлбэл Монгол улсад байдаг. Бид нэр сонгол болдог, 4 жилд нэг сонгол өгдөг, сонгуулахад сонгол өгөөд өөрсдөө төлөөлж буй албан хаагч болон улсын хурлын гишүүнийг сонгодог. Ингээд бид нарыг төлөөлж байгаа нөгөө албан тушаалтан маань яах вэ? Улсын хурлын гишүүн маань иргэдийн төлөөлөгчтэй хурлын гишүүн маань яах вэ? Төлөөлөгч шийдвэр гаргахтаа ард түмний хүсэл сонирхлыг зоригийг хүсэл сонирхол зоригийг илэрхийлэх ёстой байдаг. Тэгэхээр ард түмэн сонгосон юм чинь одоо ард түмэн нийтээр юу хүсэж байна? Ямар хүсэл сонирхолтой байна? Ямар нийтлэг ашиг сонирхолтой байна? Юу буруу гэж үзээд байна? Юуг зөв гэж үзээд байна? Тэр ашиг сонирхол хүсэл зоригийн эсрэг дуугарнаа. Тэр ашиг сонирхол хүсэл зоригийг хамгаалж дуугарнаа. Хамгаалж дуугарна. Шууд тус арчлалт бол төлөөлөгчд нь ард иргэдийн дуу хоолой болох нэ гэж ойлгох хэрэгтэй болно. Ардчлалын давуу талууд нь юм бэ гэвэл дарангуйлагч засгийн хэн гарах боломжийг бол багасгадаг. Өөрөөр хэлэх юм бол нийгэмд бол дарангуйлалыг тогтоохгүй, дарангуйлагч гэж байхгүй, энэ нийгмийг зохицуулан бүтээх үүрэгтэй байдаг. Иргэдтэй суур олон эрхчлэлэг олгддог. Иргэдтэй бол эрхчлэлэг олгддог. Иргэдийн өөрсдийнхөө амьдрал аж ахуйг залгуулахын тулд хувийн бизнес эрхлэх оюу ухааны ашиглах оюуны өмч гэх мэтчлэн тэр хүмүүсийн эрхчлэлийг олгддог юм. Хувинд өөрийнхөө илэрхийлэх боломжийг олгддог. Ягсанд бол үгийг боохгүй гэсэн үг шүү дээ. Үг болон үсэл бодлыг хаахгүй, боохгүй, тэ? Сонсно. Ард түмэнд юу гэж байна сонсно. Үсэл бодлын сонсно. Өөртөө илэрхийлэх тэр хэрэгцээг сонсно. Сонсно гэсэн үг шүү дээ. Хүний хөгжлийг ихээхэн хэмжээг өрх өгүүлэнд дэмждэг байх нэ. Өөрөм бол ардчлалын давуу талын үед бол хүмүүс яах вэ? Хөгжих, дэвших болцоотой өөрийгөө хөгжүүлэх, гадаад орнолоо зорь суралцах, хэл сурах, янз бүрийн бизнес эрхлэх гэх мэтчлэн давуу талууд бол байна. Арчлалын сул талууд нь юу байна вэ? Амьдрал дээр бодит арчлал төс байдлаас ихээхэн зайтай байгаад байдаг. Арчлалын онол дээр, арчлалын теори дээр бол гой гой зүс байж тээ. Оо нэрэл тийм шүү гэж толгоос сэсрэмээр зөв бодлоготой, зөв алсын хараатай чиглэлтэй онлууд байна, үзэл суртлууд байна. Гэхдээ яг бодит амьдрал дээр тэр хөрсөн дээрээ буудаггүй бол бас төдийлөн их биш тэ. Нэг төгс байдлаасаа гэдэг. Төгс байдлаасаа бол яг нэлийн холзайтай байх юм ба штэ. Яг бодит амьдрал дээр. Бүх иргэд нь ад жаргалтай. Элбэг хангалуун, эрүүл чирэг, инх тунх, тайван тэ. Хойлоо сахигч байх гэсэн баталгааг үл ажиллаж бүрдүүлж чадахгүй. Яг уу. Тэнд бол ямар нэгэн байдлаар хинэгний эрүүл мэнд хохирно. Бүхэн элбэг хангалуун амьдрахгүй байна. Зарим хэсэг нь нийгмийн доод, зарим хэсэг нь нийгмийн дээд зэндээр орчоод байна. Зарим хүмүүс тайван байж чадахгүй байна. Хууль нь зөв хэрэгжихгүй байна. Аль эсвэл хууль нь нөдөө олохгүй байна гэх мэтчилэн. Хүмүүс бол яг 100% ажлыг бүрдүүлж чадахгүй байна. Гэх мэтчлэн олон үзэл санаа хэлдэг. Яг амьдрал дээр энийг бүгдийн төгс болгох нь гэдэг л хэцүү. Гэхдээ хүмүүс эрхчлөөг нь олгож байгаа, хүмүүс эрхийг нь олгож байгаа. Ингээд хүмүүс өөрөө өөрсдийнхөө амьдралыг засан залруулаад явж нийгэм тэр чигээрээ хөгжих, дэвших энэ бололцоог олгож байгаа зүйлийг арчлал гэж нэрлэх нь.